За, та бүхэнд энэ сүх болон одоо хүрзний үүрэг гүйцэтгэдэг энэ хүрзийг танилцуулъя. За, энэ ийм ууттай байгаа. За, энэ уутандаа ингээд ийм эрлэгчтэй. За, энэ чинь мөн Marvelous брендийн ийм жижиг хөөрхөн тонгорготой. За, та бүхэн тонгоргыг нь харуулъя. Ийм маш чавын ийм хөөрхөн тонгорго. За, энийг одоо энэ чинь ингээд нуруут нэг хамт хийдэг. За, энд нь болохоор ингээд троосон хөрөөтэй. За, би та нарт яаж одоо ашигладгийг одоо ингээд үзүүлье. За, энэ чинь ийм хатуу юм ууттай. Тэгээ гаргаад ирнэ. За, та бүхэн хараарай, одоо ийм энэ карбон стил буюу одоо нүүрс төрч агуулсан гангаар хийгдсэн маш дээд зэргийн чанартай ган. За, эчнийхээ энэ хүртэл одоо ингээд шууд цул ингээд явагдаад, энэ чинь ингээд дөрвөн одоо ийм гуйлын хадаас ингээд хадаад өгсөн хатуу модон бариултай. За, бүхэнд энэ бол сүх болон хүрзийг ингээд одоо орлодог. За, би та мод чавчихыг харуулъя. За, ингээд. За, мөн ингээд одоо хүрз хийнэ. Тэрээс ямар нэг ямар ингээд ухаад ингээд хүрз хийдэг. За, та бүхэн манай энэ аялдын хүрзний иж бүрдлийг сонирхвол бидэнтэй холбогдоорой.